За, хай хай. Камер номоо аваа явсан. Номнод өгч явуулаад би энд нэг том ажилдаа ирсэн. Эхнэртээ гэрлэх санал тавина. Эхнэртээ гэрлэх санал тавина гэдэг чинь. Хүүхдийн одоо мөрөөдлийг биелүүлье та. Тэгээ одоо Баясаа бид хоёр ажилтай гэж худлаа хэлж гараад бүүгж үзэх гэж байна. Тэгээд камера өгөө утсаараа бичиж байна. Ямар ч байсан бөгжөө сонгооч доо. За, ер нь бол тэгээд үзээд гараад ирлээ. Тэр нь бөгж мөгж сонгон diamond эдэр гэдэг чинь ер нь бол мангар хэцүү. Тийм амар ажил бол биш байна. Зүгээр Баясаа тэр дотор зүгээр тэр үдээ зургийг лекц ороод яав зүгээр ёо ийм юм биш, тийм юм биш тэгээ тийм амар бас сонгочдөг бас эд бас биш байна. Тэгээд тэгээ нөгөө нэг чийсний size майзыг бас авахгүй бол яг баримжаалаа тэгдэггүй, яг л таарсан хийж өгдөг юм байна. Нэг тиймэрхүү л андаа тэгээд яг сонгож чадсангүй. Ямар ч өөр нэг тийш очичоод тэгээд хугацаа богино болохоор бас нөө шууд хийж өгөхөд цаг нь амжихгүй байна. Тэ. Баясаг ийм бодолд ортол. Юм яри ажил зүйн юу чихэндээ нэг ингэ би юу бодож исэн чи юм бодсон. Тиймэрхүү л байна да. За хай, өглөөний мэнд. Тавин улсад өглөөний 9 цаг болж байна. Тэгээ манай Баясаа буцаад vlog хийж эхлэж байгаа. Тэгээ Баясаагийн өглөөний бэлтгэл рүү хамт явж бичлэг хийх явж байна. Тэгээд хамгийн гол нь бас бэлтгэлийн тарсны дараа нөгөө явж бөгжөө үзнэ. Тэр өдрөө тэгээд хоёр газраар ороод ерөөсөө хугацаанд дамжиж хийж өгч чадахгүй гээд байна. Тэгээд одоо бэлтгэлийн тарсныхан дараа бид бэлэн бөгж байгаа газар руу тэгээд яг size ыг тохируулж авна даа гэсэн бодолтой л явж байна. Тэгэхгүй бол яг нөгөө diamond-ны газар болохоор яг гарт нь тааруулж хийж өгдөг болохоор ерөөсөө амжихгүй, тэгээд загвар загвараас шалтгаалаад бас хийцэн нүүр байдаг гэнэ. Тийм болохоор бид одоо бэлэн бөгжтэй газар руу бэлтгэлийн дараа явна. Тэгээд ер нь бол эхнэрээс тусдаа гарах айгүй хэцүү байна гэж гэдэг хамт явдаг юм уу орхио явчлаа гэж надад их гомдолж мэдүүлж байна. Тэгээд өнөөдөр харин Баясагийн vlog ыг бичиж таарад гарч ирсэн байна да. Тэгээд. За, Баясагийн бэлтгэл дууссан. Тэгээд бид нөгөө бөгжөө үзэх гээ явж байна. Баясаа нөгөө нэг одоо бэлтгэлтэй болохоор бид тэд нөгөө машинаа үлдээн. Хулан сая жолоогоо төгссөн дээр нөгөө хурдны зам дээр барьж чадахгүй гээд хурдны зам дээр намайг бариарай гээд тэгээд Баясаатай хамт явж байхдаа хурдны зам дээр машиныг бариад дадлага хийж юм юм уу. Тэгээд одоо тэгээд очиж бөгжөө үзчихээд та хэдэд харуулъя. За, хүмүүсээ, найзуудаа, андуудаа авчлаа. Ингээд эхнэрийнхээ би хоёр дахь хүслийг биелүүлж байна. Намайг ер нь бол гуйна гээл хүлээгээл хараал байд юм шиг байгаа. Би тэгэл нөгөө аав ээж хийсэн гуйгаа тавьсан баг чи яагаараа би чамайг дахиж гуйд ингээд 30 муч хүрэхээр чи ядаж гуй гэж хэлсэн байгаа. Тэгээд энд ирээд нэг бас нэг зорилго нь ингээд гэрлэх санал тавих байсан. Тэгээд ямар ч гэсэн бөгжөө авчлаа. Тэгээд гаднаа ил харагдахгүй ч байгаа ч гэсэн дотроо бол би өөрөө айгүй их догдолж байна, баярлж байна. Тэгээд ер нь бол би Номойтой үерхэж эхлэхээсээ өмнө бол үерхэж явах хугацаанд ч юм уу нэг тийм амлалт өгсөн байсан. Дуртай хамтлагийнхан тоглолтыг үзүүлнэ. Тэгээд хэзээ нэг өдөр гуйна. Тэгээ хамгийн том хүсэл нь нэг байшин барьж өгөх байгаа. Манай хүн байранд амьдрах дургүй, байшинд амьдрах дуртай. Одоо тэгээд ер нь бол нэг байшин барьж өгөх л үлдлээ дээ. Тэгээд харуулад яг хуу тэгээд задах чи өөрөө гуйсны дараа харуулах байлгүй. Ямар ч гэсэн авчлаа. Тэгээд хэзээ яаж гуйх вэ яах вэ? Одоо тэгээд маргааш Баясаа ажилтай. Тэгээ нөгөөдөр Баясаагийн бэлтгэл өглөө ороод орой бэлтгэл байхгүй. Тэгээд орой далайн эрэг дээр гуйна. Тэгээд задах ч бас угаасаа далайн эрэг дээр гуйлгамаар байдаг байсан юм шиг байгаа. Ер нь бол тэгээд энд ирэхээс өмнө Баясаа Хулаа хоёртой яриад нэг Мереми эднэр гэсэн ийм асдаг юунууд захиалаад авцсан байгаа. Тэгээд тэрийг далай дээр засаж хагаад тэгээд нөгөөдөр гэрлэх санал тавина. Тэгээд тав дахьад энэ бичлэг ер нь орчих байхаа. <laughs> Тиймэрхүү л байна да. За. Хаяа юм. Хөл зүүн. За нөгөө нэг юмнуудаа нууцаар гэрээс гаргах гэж бүр бөөн юм бол. Ой. Одоо бид түрүүлж яваад нөгөө далай дээр очиод юмаа бэлтгэхэд. Хийх ажил их байна. Энийг оруулсан шүү. Гоо олсон бол яана. Гуйхаас өмнө явах гэж шүү дээ. Хайрцаг тахлаа. Наадах ард тавьчих юм. Сайхан ном байгаа ч юм уу? Аймар гараагаа бүтсэн. Гараагаар бүтсэн. Тэр хэзээ та нар. Зургийн дарга Баясгалан, зураач Баясгалан, найруулагч Баясгалан. За тэгээд далай дээр очиод уулзъя. Аа? За би тэр далай дээр ирсэн. Энэний өмнө нэг том далай орж үзээд уг нь тэнд гуйх гэсэн чинь усны түвшин нэмэгдээд эргээ идчихэж. Тэгээд энд байдаг нэг жижигхэн далай гэсэн гэхдээ аймар том л юм. Тэгээд бид дөрөв юмнуудаа авчираад одоо яг бэлдэж байна. Тэгээд энд бас маргааш нөгөөдөр нэг арга хэмжээ олох гээд аймар их хүмүүс байна. Тэгээд биднээс жоохон холдоод далайн эрэг дээр юмнуудаа бэлдэж байна даа. Тэгээд гяс яахгүй бол бас оройчлоо. Тэгээ юмнуудаа гяс бэлдчихээд энэ зай гэдэг гэж асдаг. Юмнуудаа гяс бэлдчихээд тэгээд бичлэгээ үргэлжлүүлье дээ. Нар бол аймар жаргаж байна. Аа? За ямар ч байсан ирээд гуйхад ийм байхгүй байж магадгүй. Гэхдээ ийм байх нь гуйх гээд хичээсэн шүү гэж. Одоо энд ингээ love гээд юу энэ бокснууд бас байгаа. Тэнд өцгнүүдээ байрлуулсан. Ануу энд лаагаар зүрх хийгээд тэгээ орж ирэх юм замтай юмнууд хийж байна. Бид нар бүгд асан тэгээ гадаа бол үнэхээр гоё байна. Яг нар жаргаж байна. За одоо би тэгээ буцаж лээ доо. За нар бол жаргачлаа. Тэгээ ийм гоё юм босголоо бидэд. Та хэдэд харагдаж байна. Влог эхлүүлж байгаа юм. Үгүй. За чиги бэм бэм баясаа баясаа гэ орхио гараад тахаар юм. Чиги бэм бэм баясаа гэд гараад тахаар ямар юм аа. Тийм. Яг вэ. Хоёрод тэгээд баясаа гээгүй хүлээн зөвшөөрдөг шүү дээ. Өнөөдрийн сэтгэл ямар байна? Сэтгэл шиг юу гэсэн? Сэтгэл санаа. Өнөөдрийн сэтгэл санаа юу? Өглөө нэг уурласан. Одоогоор дахиж уурлаагүй. Одоо удахгүй уурлах гал байна. Юу яагаад байгаа би зүгээр чамд өөрт чи ямар харагдаж чинь харуулъя. Гэнэт утас гаргаж бичиж бичээ. Тэр нохой аймар хөөрхөн моонц тэр цаана чам байгаа. Юу нохой болж орж ирээд. Хоёлаа хаягдсан юм шүү. Тэгээ ухраад яваа. Ухраад явдаг бичлэг. За ингээд наа явчих. За. Яг бас тэд бас тийм биш. Наад талаас нь тийм биш. Чи яг орохгүй юу? Би орно штэ. Одоо буцаж ирээд чи орно. За чи аныгаа ингээд ард талаас нь хөтлөөд яваарай зэ. За биш чи шүү яг. Жоохон ингэ за. Өөр ингэ шүү, өөр ингэ шүү. За, тэргээр авчих. Тэр авчих. За. Үүлээ хүү үүлээ аячих. Мэдэхгүй яг тулсан ч аймар хэлэх үг олддоггүй байна. За ямар ч байсан өдийг хүртэл хамт байгаад намайг ойлгосонд баярлалаа. Тийм хөөрхөн охин төрүүлж өгсөнд баярлалаа. Өөрөө уйлах гэдэг наац. Тэгээд удаасан бол уучлаарай гээд надтай хэлээч. Чипсэрч байна. Аа, тийм. Аа. Яг дарлаа шүү дээ. Эхнэртэй болчлоо. Бингалаг галаг. За, одоо чи ийшээ яг микро гэсэн юу гэж бодлоо? Галарсан яасан? Жог усаар наач болчихлоо. Эхнэртэй болоош. Галыг минь манаач ээ. Цайг минь чалаач ээ. Өрхийг минь татаач ээ. Аймар зураглаа штэ. Йоо, зураг мургаа даруулах гэж. Зураг мургаа даруулах гэж хэдэн ч хүн оролцоод байгаа юм. Йоо. Гэрэл мэрэл хоёр утас буцаад тусгацсан. За. Одоо буцаад наашаа.